За баярлалаа. Эхлэн хэсгээс асуулт байна. Энэ манай энэ одоо мөрдөгдөж байгаа 440 гаруй хууль тогтоомж дотор гарал үүслээр эрцепт буюу одоо хуулийг хуулбарлан авч хэрэглэхдээ үндсэн зарчим нь ондоо ялгаатай Англи Саксоны болон Ром Герман Ромын их газрын төдийгүй өөр өөр улсын янз бүрийн хуулиуд ингээд авч хуулбарлаж эрцепт хийхдээ хуучин социализмын үеиг нэг мөр ингэж жигдлээгүй учраас хуулийн давхардал, хийдэл, зөрчил хуулийн цоорхоо ихтэй байна гэсэн ийм судалгаа Германы техникийн хамтын ажиллагааны нийгэмлэгээс хийгээд нэг энийг төслүүдийг хуулийн хийдэл, давхардал, зөрчлийг зөрүүг арилгах тийм хуулийн төсөл явж байсан. Юу төсөл хэрэгжиж байсан. За энэ өнгөрсөн 4 жилд энэ төсөл зогссон юм шиг байнамаа. Энэ чиглэлээр энэ хуулиудыг жигдлэх нийгмөр болох тэр хуулийн эрцепт техник технологийн үед нэг жигд болох чиглэлээр энэ тогтоомжууд ер нь ямар энэ төсөлд ер нь ямар зүйл заалтууд орж байгаа вэ? Хоорондоо уялдаа холбоогүй зөрчилтөө ийм олон хуулиуд байгаа нь энэ хууль нийгмөр хэрэгжихэд сөргөөр хөлөөлж байна. Сүүлийн жишээ нь тэр шүүхийн багц хуулиуд байна. Ер нь энэ хуулийн зохицуулалтын давхар зөрчлийг арилгах за ер нь өмчийн тухай, эдийн засгийн тухай, эдийн засгийн чиглэлийн хуулиуд за мөн үндсэн хуулийн өөрчлөлтийн дараагаас гарч ирсэн энэ органик хуулиудаар эрх мэдлийн хуваарлалтаа холбоотой асуудлууд энэ багц асуудлуудын талаар ер нь энэ үндсэн чиглэлд ер нь юу гэж энэ төсөлд ер нь юу гэж орж байгаа вэ? Хэсэгчлсэн эдийн засгийн чиглэлийн гэсэн юмнууд харагдаад тохиолдож бүхэлд нь ингэж нэг харж байгаа зүйлүүд алга байх шиг байна. Ер нь тэр Германы тэр төслийг үргэлжлүүлэх талаар та бүхэн юу гэж бодож байна? Энэ хуулийнхаа хууль тогтоомжийнхаа нэгдмэл байдалд харилцан уялдаатай байдалд нэгдсэн нэг зарчимтай байх байдалд ер нь үнэлгээ судалгаа дүгнэлт хийлгэсэн юм байна уу? Энэ 4 жилийн үндсэн чиглэлийг гаргахтаа энэ чиглэлээр ер нь судалгаа дүгнэлт гаргасан юм юу байна аа? Энэ талыг бол одоо хууль зүйн яамны төрийн наримчгийн дарга баясгалан дарга бол маш сайн мэдж авах учиртай. Энэ талаар ер нь нэг ялангуяа энэ одоо түр хойшлогдоод байгаа эрүүгийн байцаан шидэх хууль за үндсэн хуулийн зэсдэр нэлен буцсан шүүхийн багц хуулиуд ер нь шүүх эрх мэдлийн хүрээнд батлагдсан гарсан хуулиудын уялдаа холбоо нэгдмэл байдлыг хангахлаар ер нь ямар санал бодолтой байна аа? Энийг тодруулж асуухыг хүсэж байна. За анхаарал тавьсанд баярлалаа. Сайд хариулах уу? Ажлын эсхэр болох уу? 81-р өнгөрөх үү? За, зандаж төрөхшүүний асуултанд хариулъя. Таны хүнж байгаа асуудал бол үнэхээр чухал асуудал. Хууль тогтоомжийн давхардал зөрчлийг арилгах. Тэгээ үнэхээр одоо таны хэлснээр бол өнгөрсөн 2008-аас 12 онд бол энэ ажил мөлий эрчимтэй яваад эхний ээлжинд бол эдийн засаг бизнесийн чиглэлийн дараа нь одоо салбарын асуудлуудаар бол ажлын хэсэг байгууллагад гараад эхний төслүүд гарч хэлсэж эхэлжсэн боловч харамсалтай нь энэ асуудал төгсгөлдгөө хөрлөгөөр өнгөрсөн 4 жилийн хугацаанд зогссон байгаа. А зүгээр одоо энэ 4 жилийн үндсэн чиглэлийг бид нар босруулахдаа энэ асуудлыг бол нэлээд бас анхаарч үзсэн байгаа. Тухайлбал одоо яг энэ одоо 260 хуулийн жагсаалт гарах ялангуяа засгийн газраас санаачлах хуулийн төслийн хувьд бол яг одоо давхардал хийд зөрчлийн чиглэлээр илүү анхаарч ажиллах хэвээр хуулийн зүйлүүдийг сонгож оруулсан гэж хэлж болно. Тэгээд тодорхой одоо шинжилсэн найруулга юм уу бие даасан хуулийн төсөлд босруулахдаа энэ хуулиа үндсэн концепцээр бариад бусад хуулиудын дагалтаа тэн энэ хуультайгаа бусад одоо уялдаа холбоотой хуулиудын зөрчилгүй байхаар бол холбогдох хуулийн төслийг босруулна гэсэн ийм төлөвлөгөөтэйгээр бид нар энэ үндсэн чиглэлийн төслийг босруулсан гэж хэлж болно. Баярлалаа гүшүүн.